Туурга тусгаар бүрэн эрхт эрх чөлөөт Монгол улс 3 саяд хэрэгнээ тосч авлаа. 3000-ны эхэнд морин жилийн барайнд гурвалсан чандман лугаа Монгол улсын иргэд 3 сая болон өслөө. Юутай их баяр бахархал вэ? Монголчууд бид ерөөлөөр улам олуула болж байна. Манай улсын хүн ам цаашид 3 сая гэсэн бэлэгдэл тоон дээр үргэлж өсч, үргэлж нэмэгдэн тоологдох болно. Хүний сайн, нутгийн сайхан цогцолсон Монгол улсынхаа иргэн болж түмэн олныхоо магнааг тэнийлгэж төрсөн хүүхэд бүртээ төр түмнээ төлөөлөн чин сэтгэлийн сүүн милаалга өргөё. Элбэрэл ачлал дүүрэн ээж ааваа өтгөс буурлуудаа өрх гэрийнхнээ баярлуулан ирсэн бяцхан үрстээ баяр баярын дээдийг өрөөж хамгийн сайн сайхныг хүсье. Их Монгол орныхоо нэрийг дуурсгасан сайн хүн болж өсч торнихын өлзийтэй ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Их цагаан сүлдэндээ залбиран даатгая. Монгол түмний гал голомт үргэлж бадарч явгүй. Эх үрсийн бие сайн түшиг эх түмний минь буян заяа тэгш байгээ. Монголын хүүхдүүд улам олуула болгээ. 30 буман монголчууд минь эв бөх хямрөөдөө эрх төгс бүтээл арвин жаргаж явгэ. Түүх их төрийн минь сүлд Тэнгэрийн тамгат Монгол үрсээ өнөд мөнх ивээх болтугай. Хүрээ, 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 хүрээ.